Дээд ирэх шиг хачин болгоч. Муатхан хүмүн ээжийгээ санад дуудаа юм болов. Хүнийн ялах үрээгч. Хаган алдарцсан үрчгэр улаан сурв амтан. Үрдсэн дээр аруулзаж тийчлээд. Зөөл хүмүү амаа өмөлзүүлж байгаал ээжийхээ хөхийг үнхээ дахан мөн ч хөөрхөн. Игдүүтэйш. Анх их хулж үрийхээ дуу сонсоод. Ахын биеийг олж төрснийхөө залбаярыг их болсон. Энэ хорвоог дуусах гэж юу? Гал уургийн бөглөгөө гаргаж үзэлгүй. Энэ би эр нөхөр минь үй залгах хүрхүүхэдгүй явсаар нэг насыг туулах гэж юу? Миний батаарай тэрхүү дээрээ өрөвд маулдээ хэрэгтэй. Дэхийн тулд би энэ орчлонгийн явдлаас ангид ариун цахилгийг чиг тагая. Хүн дагжуулдаг ясыг би яагаад чадахгүй гэж. Би чадна. Турхан намайг өршөөнд итгэж. Энэ насны минь гэсгэлээр эх хойтыг минь зүгсгэж хайрл.
Хүлээж. За. Та хоёр гараа ирээд илэрч. Залуу улсуудад аль сайдж модохыг хэлж арах үү? Тийм биз дээ. Чи арай муу юм санаагүй үү? Зая. Чи тэр хөдөө дэргийн хулигч арганы хоёртаа хөл нийлүүлээд нэг хол явахгүй шүү. Харин тэрний оронд манай энэ цагдалтай нийлээд хамарчих. Тэхийн бол та хоёр ястай. Энэ муу санаудад зад давгарлаад орой хураалгаж асаа угалахгүй юу? Заая. Мачи, ингээд та нар онцоо угалахгүй явуудцгаа. Чи жагаж, чи хогийн сүрэнгийн сүрэгт нийлээд хонь байдаг ч ана. Чи шээ саддад нэмэргүй. Заая. Бид нар нийлдгээ нийцсэн. Наад нь чагаасаа дахиад даруулцахгүй болсон нь ялчих. Яваа чи. Чи хэрнгийн том овгор болчиход тодгалтын бүхний бүхэл гэж цаг тавиудга нэг сөгтгөж онцаг дээд өмдөж уулгасан болно. Сайн гадсан би чамайг би чинь ялсан ч гэсэн сэтгэл чинь хүн өөр байгаас би юу гэж тэднэртээ нийлсэн бэ? Ой, сан чи юу юу болчихоо? Нөгөө хоёр гарсан овгаас хармаа хасаа уралцчих шиг байна. Ой, Бош бүхтэн бутасалтайг юунда хамсагцсад байсан. Бош бутасалтын юу юм гэхээс биш. Бөхс бутасалтын гэж энэ хашаанда байхгүй ба. Бош хийм ээ. Харин би их гэсээ байхдаа бүхтэн хүнсээ хатгаж хайртагаар хүлээ. Хамсагхайг нь хатгаж яваагүй байж энд ирээд танихгүй явсан гол юм уу самрыг болохоос хувцын ой гэж явдаж явсаа. Тэгвэл ингэж яасыг. Танихгүй хоёулаа. Нуу самрыг